Хятад хэлний алсын зайн сургалт. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хятад хэлний алсын зайн анхны шатны сургалт эхлэх бэлэн боллоо. Өнөөдрөөс эхлэн би та бүхэндээ хятад хэлний авиазын анхны шатны хичээлийг заах болно. Хятад хэлний авиазын хичээлээр бид их шиг авиа, гэгүүлэгч авиа, мөн хятад хэлний хамгийн гол хэсэг болох дөрвөн хүүгийг сурах болно. Хятад хэл англан үзэж байгаа хүмүүс пин буюу латин цагаан толгойн үсгээр тэмдэглэгдсэн 400 гаруй үеийг цэвэр зөв дуудаж, хүүгийг зөв тэмдэглэж сурах хэрэгтэй. Ингээд эхний хичээлдээ орцгоё. Өнөөдрийн хичээлдээр бид 3 гэгүүлэгч авиа, 6 их шиг авиа, мөн хятад хэлний хамгийн гол хэсэг болох 4 хүүгийг сурах болно. Эхний гэгүүлэгч авиа бол Б. Үүнийг уншихдаа уруулаа жимээж байгаад авиаг зөөлөн гарах болно. Мөн хятад хэлний гэгүүлэгч авиаг дангаар нь дуудахдаа ард нь заавал өө гэсэн авиаг давхар дууддаг. Хамтаа дуудаад үзье. Б. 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 Дараагийн гэгүүлэгч авиа бол Х. Үүнийг уншихдаа амаа мөн жимээж байгаад өштэй өхөлөх маягаар дуудана. Дагаад дуудаарай. П. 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 Өнөөдөр үзэх сүүлийн гэгүүлэгч авиа бол М. Үүнийг дуудахдаа уруулаа жимээж байгаад М авиа гарах болно. Хамтдаа дуудацгаая. М. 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 Ингээд хамтдаа шинээр үзсэн 3 гэгүүлэгч авиаг нэг тавтаад үзье. Б. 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 Дараагийн гэгүүлэгч авиа. П. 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 М. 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 Үргэлжлүүлэн ишиг авиа үзье. Эхний ишиг авиа бол А. А үсэг дуудахдаа орчин цагийн монгол хэлний А авиатай адилхан дуудана. Дагаад дуудаарай. А. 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 Бидний дараагийн үзэх ишиг авиа бол В. Үүний дуудахдаа уруулын үзүүр аажмаа задгарч үүгээс өөрөө орох маягаар дуудана. Дагаад дуудаарай. В. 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 Дараагийн ишиг авиа бол Ы. Үүнийг дуудахдаа хэлний уугаар хамраа битүүн маягаар дуудана. Дагаад дуудаарай. Ы. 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 Дараагийн ишиг авиа бол И. Үүнийг дуудахдаа хэлний үзүүрийг доод шүдрүүгээ тулгаж байгаад авиа гарах болно. Хамтаа дуудаад үзье. И. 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 Дараагийн ишиг авиа бол Ү. Ү авиаг дуудахдаа уруулаа цороолдож жагаад Ү авиа гарах болно. Дагаад дуудаарай. Ү. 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 Өнөөдрийн хичээлийн сүүлийн ишиг авиа бол Ü. Ü авиаг дуудахдаа хэлний үзүүрийг доод шүдрүүгээ тулгаж байгаад уруулаа цоргоолох маягаар дуудана. Ü. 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 Үдсэн ишиг авиагаа хамтдаа эхнээс нь тавтаад уншия. А. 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 В. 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 Ы. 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 И. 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 У. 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 Сүүлийн их шиг авиа бол Ü. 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 Одоо хамтдаа гэгүүлэгч авиаг ишиг авиагаар амьлуулан холбож уншиж үзье. Уншихдаа хэрхэн бичигдэж байгааг давхар ажиглаарай. Б. А. Ба. Б. О. Бо. Б. И. Би. Б. У. Бу. П. А. Па. П. О. По. П. И. Пи. П. У. Пу. М. А. Ма. М. О. Мо. М. И. Ми. М. У. Му. Дахин нэг уншиж үзье. Б.
P P I P P U P M A Ma M W Mo M I Mi M U Му. Одоо хятад хэлний ярианы хамгийн гол хэсэг болох дөрвөн хүүгийг сурцгаая. Хятад хэлний дөрвөн хүүгнээс хамаарч үгийн утга өөрчлөгдөх тул онцгой анхаарч үгийг зөв дуудаж мөн зөв тэмдэглэж сурах хэрэгтэй. Ингээд дэлгэцэн дээрх дөрвөн хүүгний тэмдэглэлийг харж үгний ялгааг дуудаж сурцгаая. Бүгдээрээ А гихчиг аваа дээр жишээ аван үзье. Нэгдүгээр хүүг буюу тэгш хүүг. Өргөлтгүй нэгэн төвшөнд уртаар дуудана. А Хоёрдугаар хүүг буюу өксөх хүүг. Дээшээ өксөх мэт огцом дуудана. А Гуравдугаар хүүг буюу уруудан өксөх хүүг. А Дээрээс доошоо уруудаж, доороос дээшээ өксөх мэт уушна. Дөрөвдүгээр хүүг буюу уруудах хүүг. Дээрээс доошоо огсон уруудах мэт дуудана. А Дөрвөн хүүгөө ялгаж нэг дуудаж үзье. А Хүүгийг анханасаа зөв уншиж сурах нь хамгийн чухал. Учир нь үгийн утга хөвнөөс хамаарна өөрчлөгдөн гэж хэлсэн шүү дээ. Тэгвэл илүү ойлгомжтой үүднээс нэгэн жишээг харъя. Энэхүү жишээнээс харахад ханц болон утга бүгд өөрөөр боловч галиг нь бүгд ижилхэн ма гэсэн байна. Эдгээрийг ярианы хэлэнд хөгөөр нь ялгаж дуудаж утгыг нь ойлгодог. Ма ээж, ма чихлэх бадарах, ма мөр, ма харах зөвхөх. Хятад хэлэнд үндсэн дөрвөн хүүгнөөс гадна хөггүй сул дуудагдах үг бас байдаг. Үүнийг ямар нэгэн өргөлтгүй хөнгөн дуудана. Сул үг буюу ма өгүүлбэрийн эцэс ордог асуух туслах үг. Одоо бүгдээрээ м гэгүүлэгчээ а гიშгтэйгээр амьлуулан дөрвөн хүүгөөрөө ялган дуудаж суръя. Ма Дахин нэг дуудаж үзье. Ма Өнөөдрийн хичээлээр бид б, х, м гээгүүлэгч аваа а, в, и, у, ü гэсэн ишиг аваа болон хятад хэлний дөрвөн хүүгийг үзсэн билээ. Үзэгчдээ та бүхэн үзэн гээгүүлэгч аваагаа ишиг аваараа амьлуулан дөрвөн хүүгөөрөө ялган олон удаа давтаж уншаарай. Дараагийн хичээлээр бид өргөжлүүлэн шин гээгүүлэгч аваа болон ишиг авааг үзэх болно. Өнөөдрийн авиазын хичээл энд хүрээд өндөрлөж байна. Үргэлжлүүлэн хансны хичээлээ хүлээн авч үзнэ үү?